Манайхаар үзэгдэхгүй байна. Аа, эх чинь харин гадагшаа ажиллаар явчхаад ирсэн. Аа. Сониноос чиний сонирхоод байсан гутлыг чинь би аваад ирсэн шүү. Хүүшээ, баярлалаа эгчээ, дүүн зээлээр авчээ заа юу. За, тэгвэл эгч чинь өнөөдөр массажиндаа зээлээр орчих. За тэг. Та түр ингээ хэвтэж байгаарай за. За, Ундраа эгчээ сайн. Аа энд нэг амьд хүн байна. Аа, эгчээ, энд манай байнгын үйлчлүүлэгч ирсэн байна. Тэг би одоо хааяа ирдэг хүн чинь болж таарав уу? За, та юу хэлэх юм? Өөрөө мэд. За, түр танд нэг маск тавьчих заа юу. За. Та ингээ хэвтчихээ. Угаасаа хэвтчих би. Манайд айгүй гоё гоё бүтээгдэхүүнүүд ирсэн штэ нэрээ. Дүүнд хамгийн гоёос нь тавьж үйлчилье заа юу. Та түр хэвтэж байгаарай. Тусгай авч чадахгүй нэ. Чинь чи буруу тавьсан юм шүү. Аваач та яа. Ямар амар уйдгартай байна. Уйдаж байна уу хоёр? Ой. Ой. Нөхөртэйгөө ярнаа зүгээр эцэг. Байна хараа. Хотод ирсэн гоё байна. Хотын хүүхнүүдийн дунд педикюр маникюр дараа. Ой ой ой. Уучлаарай, өөрөө жоохон аяархан ярьчихгүй юу? Уучлаарай, би нөхөртэйгөө ярьж байна. Би нөхөртэйгөө ингэж ярьдаггүй л дээ. Хогч нь. Би араа. Уучлаарай. Та жоохон аяархан ярьчих уу? Уучлаарай, би нөхөртэйгөө ярьж байна. Та ч гэсэн нөхөртэйгөө ярьдаг үсттэй. Өө, би азаар нөхөргүй. Бүр хогч нь. Миний хөө ээж нь хотоос макви авчих уу? Ой, Макви машин. Уучлаарай. Чи ер нь ямар ядаргаатай хэл амтай ямаа вэ? Йоо, яар гэж ам заяасан, хэрэлд гэж хэл заяасан. За, ямаа минь тэгвэл хол очиж майлаарай. Би зүгээр үхэр шиг мөрөөд буга шиг мөргөж чадна шүү. Хүй үй, та хоёр хээр очиж мөргөлдөөрэй. Бухнуудаа. За, бас юу хонь майлаад унваа. Наад ямаатайгаа нийлээд хол очиж хонин жороолоорой. Яана юм уу вэ? Амьтны дэлгүүр дотор юм уу ээшээ. Хүүшээ эгчээ, та чи яагаад босоод Яг юу байдгийг айгуу сонио педикюр маникюр ойлгохгүй над чиний хүүхнүүдтэй илээч гариг андуурсан. Юу гариг андуурсан? Тий. Өнөөдөр бямба гариг үсттэй. Тэгээ андуураагүй байна хөө. Эгчээ та цагаан хийх үү? Яана өглөө юу миний дөө. 3540 их чинь өгч штэ. Эгчийг нэг мөнгөгүй гэж бодоод байна уу? Мөнгөгүй ч гэсэн мөнгө шахаа өмссөн бай. Харуу. Эгчээ 3500 биш штэ, 170 мянга гарсан. Тэгээд ч та хаанахын хий. Арангаа отгоо бай. Хараагүй мөө? Хараагүй. Охин. Хүй, та тооцоогоо хийгээч. Хүш та чи яасан муухай хүн бэ? Хүш энэ нэг юм чинь ямаа гэдээсэн сексээсэн дэгдээхэн шиг юм байсан биш. Өстө ингэж гоо сайхан дорно гэж байхгүй болий. Хүй туул. Хүй, сайн уу? Сайн уу? Яана. Найзаагаа бүр хонь монь гэдээсэн чинь миний найз чинь харин хөөрхөн сарлаг шиг юм бичсэн юм шүү. За, сайн уу, энэ хичнээн жил тааралдсангүй вэ? Би бараг 10 жил төгснөөсөө хойш уулзаагүй юм шүү. Тийм шүү дээ, нэг ч Тий, тааралдаагүй. би заримтай тааралдсан. Айгүй гоё амьдарч байгаа юм байл шүү дээ. Манай 10 төгссөн охидууд. Сайн явж байгаа нь гялалзаал, улам залуужаал, өнгө ороод гоё байлээ. Ялангуяа би. Тийм байх. Тий, зарим нь ч бүр хүмүүнтэй цугаагүй айгүй эвгүй амьдарч байгаа юм байл шүү дээ. За, тэр нь бас би. Юу вэ? Одоо хүртэл хүнтэй гэрлээгүй байгаа юм уу чи? Үгүй, тэгэхдээ Ундраа, одоо цагт нэг ийм юм болчхоод байна. Эмэгтэй хүн чинь нөхөрт гардаг биш заяа. Нөхрийг авцуудаг болчхоод байна шүү дээ. Би яасан гэж миний нөхөр нэг хөөрхөн юм зам дээр дэгдээгээд байгаа би зүгээр идээ шиг шүүрээд аваад суусан шүү дээ. Ямар гоё юм бэ? Надад шүүрээд өгөлтөө. Болно шүү дээ. Хамгийн гол нь чамд мөнгө байгаа мó? Байна. Тэгээ царай цус нь ямархуу байх юм? Оо, царай цус нь хамаагүй. Угаасаа манай монголчууд чинь сайхан царайнаас 3 хоноод уйддаг, муухай царайнд 3 хоноод дасдаг гэвцтэй. Би зүгээр дасаад нааж өгнө заа юу. За. Үнэнийг хэлэхэд найз нар мөнгө их хэрэгтэй байгаа. Хай, амьдрал сайхан байна даа. За, ханыга өнөөдөр сайхан баярлуулж гэр орноо цэвэрлэсэн. Шинэ ногооны салат бэлдсэн байгаа. За, нэг шөл хийнэ. Будаатай шөл хийнэ. Хаягддаггүй шөл хийнэ гэж байгаа ш. Будаатай шөл. Шөлийн уучлаа үлдсэн будаатай хуурга болно. Махын түүж идлээ үзэм хаялаа пресс боллоо. Будаагийн идлээ үзэм үлдлээ ус идлээ үзэмний шүүс боллоо. Үзмийн идлээ үлдсэн буцалсан ус. Ахаа. Янзтай хаягдalгүй хоол. За, гэр орноо цэвэрлэсэн. За, хэвсэл мушгиж чадахгүй юм даа. Бусдчул болчхоод байгаа. За, оо, миний хайр ямар гоё харагдаж байна. Яа. Яг нэг тийм 80-ад оны эстрад стилтэй. Яа. Юу харагдаж байгаа? Оо, яа, яа. За. За, гэртэйгээ өнөр чи юу авах вэ? За, юу байх вэ? Хоол унд бэлэн. Гяс шүл хийгээд хин салат бэлэн. Гэр орноо цэвэрлэсэн. Би чамаас нэг юм асууя боёо зэ. Чи ингээ энэ нэг гэр орны сайхан цэвэрлэх юм. Дээрэс нэг аяга хоол хийх юм. Өөр ер нь чамд чадах юм гэж байна уу? Байна. Юу вэ? Юу ч хийхгүй чадна. Зөв зүгээр суугаад ич чадна шүү дээ. Айгүй тэнэг хариулт өгч байгаа байхгүй. Ингэнэ. Өнөөдрөөс би чамаар мөнгө олно заа юу. Би чи бас нэг айл ирэхгүй юм байгаа зү. Ажил хий. Хамаа. Ийм ажил. Ямар ажил? Тань за болиоч юу гэж байгаа юм бэ чи? Юу гэсэн үг юм бэ нөхрийгөө чи чан чиний ухаан эрүүл үстэй ханаа. Нөхрийгөө түрээслэнэ гэдэг чи юу гэж байгаа юм бэ чи? За чи болиорой чи хүмүүс түрээссэн юмд айгүй гамгүй байдгийн шүү болиорой чи зүгээр. А дараа намайг хайж ч болохгүй яаж чи дараа надад капиталч сурах уу? Айгүй чи аагтлаа шүү намайг айгүй чи. Чи одоо юу сүртэй? Тэр нэг айлд очоод нэг аяг шал зугаагаад 7 хоног энд хонох юм чамд ялгаа юу байгаа юм? Чи эмэгтэй хүн. За чамд нэг хань ижлээ харамлсан хардсан сэрдсэн сэтгэл алга уу? Чи бид нар яавал гэж дээ. Очоод ямар нэгэн дотно харьцаа үүсэхгүй заа юу. 7 хоног л хүрээд ир. Мөнгө хэрэгтэй байна боёо. За тийм л дээ. Чи айл ирэх хүн биз. За тэг яв. За чи яг 7 дахь өдрөө яг ирж аваарай чи заа юу. Би тэр айлд чи гутлаа хувцсаа ч тайлахгүй шүү заа юу. Чи өөрөө ирэхгүй юу? Ямар гоё юм бэ? Ганцхан минутын дотор би нөхөртэй болчихлоо шүү дээ. Орох уу? Ор ор онгорхой байгаа. Тийм байна. Сайн байна уу? Сайн байна уу? Туул. Тийм би мэдж байгаа. Хоёулаа танилцъя. Миний нөхөр Боёо те. Авгай ундармаач нэ. Аа гоё болж шт. За суусан хоёулаа. Nice. За хаа чи яас яаруу сандруу. Харин маяглалынх зав болгоо 40 гарчгаад байна. Аа за. За тэгвэл яарсан дээр ингээ би ерөөсөө нэг шөл хийгээд хаягдalгүй шөл хийнэ. Шууд будаатай шөл ээ. Үгүй зүгээр. Үгүй бас тэгэж шуурхалахгүй хайраа. Аа. Одоо тэгэл хоёулаа хайраа гэж нааж өгнө шүү дээ. Тэгээ айлын эр хүн бол ерөөсөө л сандал дээр суугаад гартаа удирдлага бариад удирдлага тавиал аягатай хоол бариад идэл суудیں۔ За айлын эхнэр би болохоор ерөөсөө хоолоо хийн, хувцсыг угаана, гэрээ цэвэрлэнэ. За бас мэдэхгүй шүү интернет дээр нэг ийм зөвлөгөө байсан шүү. Бас тийм амьдрал байдаг юм уу? Эхнэр нь юм хийгээд нөхөр нь буудан дээрээ суугаад байдаг амьдрал байна. Та намайг ойлгохоор би нэг найзынхаа амьдралыг бодоод уйлчихлаа. Тэр маань хөөрхий дөө гэртээ эхнэрээ гал тогоондоо 4 жил оруулаагүй гэж байгаа шүү дээ. Хивс мивс айж мушгиж чадахгүй чаавас. Эрчүүдийн хүчирхийллээс хамгаалах төв гэж байдаг бол очмоор юм байгаа чаавас. Та яав? Урд нь би гэртээ гүйрэл суудаг байсан ганцаараа. Тэгсэн чинь хажууд бас нэг эр хүн уйлаад суух гоё харагдсан юм байна. Хамаа алгаа хамт уйлаад суу яадгийг. Та намайг ойлгоорой. Би ерөөсөө зүгээр сууж чаддаггүй маа. Би юу яагаад нэг хоол унд хийдэг ч юм уу. Би ерөөсөө зүгээр сууж чаддаггүй байхгүй. Хэрэггүй. Харин чи зүгээр л суу заа юу. За бүр тэвчихгүй бол сууж байгаад ингэ сууж явах юм уу? За үгүй би ерөөсөө та намайг ойлгоорой. Урд урч ороод юм хийгээд ерөөсөө юм дуугарсан ч айгүй буруу дуугарна доо. Би ер нь бодол сэтгэлээ ч илэрхийлэхдээ их муу л та. Юу 10 жил байхын ер нь амын хичээлдээ ч муу байсан. За тэр тусмаа бүр тооны хичээл, за физикийн хичээл бүр муу. Харин сая танад орж ирснээс хойш физикийг айгүй сайн ойлгож байна. Ерөөсөө физик та ойлгож байна уу? Би миний цээжин дотор асар их эерэг энерги, инерц, эрчим хүч хуримтлагдаж би айгүй хүчтэй болж байна. Физикийг ойлгож эхэлж байна би. Тийм үү, ямар гоё хэлдэг юм бэ? А би түүхийн хичээлдээ муу байсан л даа. Тэгэхдээ чи орж ирээд над руу ямар гайхалтай харсныг би хэзээ ч мартахгүй. Аа. Би химийн хичээлдээ их муу байсан л даа. Орж ирснээс хойш чамайг хэрхэн яаж өөрчлөгдөж байгааг харахад надад гайхалтай байна. Би ерөөсөө өөрчлөлт, хувьс хөдөлгөөнийг айгүй сайн ойлгож, химийг ойлгож эхэлж байна. Тийм үү? А би газар зүйн хичээлдээ муу байсан л даа. Тэгэхдээ чиний бүхэл сэтгэл бүтэн бие чинь миний зүрхний хаана оршиж байгааг би мэдэрч байна. Аа. Би хэл уран зохиолынхоо хичээлд их муу байсан. Тэгээд өөртөө чи ингээд жаахан ярихад л хичнээн олон туйлс армаан уншсан юм шиг надад санагдаж байна. Тийм үү? Ер нь би бүх хичээлдээ муу байсан. Миний бүх хичээлийн сэдэв чи байсан бол би 10 жилдээ тасардсан сурлагатай охин байх байсан. <laughs> Ямар гоё юм бэ? Яасан ч гоё хэлдэг юм бэ? Тий. Оо юу? Би бас бурханаас өдөр болгон гуйдаг байсан. Бурхан минь надад нөхөр хайрлаач. Царай зүс хамаагүй. Сарвагчингаас нэг ялгүй царайлаг байхад болоо гэж. Тэгсэн чи чи харин сармаг шиг хол хаячихсан царайтай юм биш. За сармагчин бодвол тасралгүй яах вэ? чи бас. Тэр сармагчингуу зүгээр овгоороо нийлээд чи чиний царайг барахгүй. За. За. Хоёулаа бас нэг ингээл нэг. Бие бариад байж байхын оронд өнөөдөр Солонгос явъя. Өнөө орой гэхэд хоёулаа далайн эрэг дээр Чежу арал дээр. Өнөөдөр үү? Тий. За чи ямар долоон буудал явъя гэж байгаа юм шүү дээ чи одоо. Тийм амархан явж болдго юм уу тэгээ чи? Юу гэсэн үг юм бэ? Шууд ниснэ штэ. Шууд уу? Тий. За тэгвэл тэгье за юу. Хамаалах би бас эр хүн байна. Энийг энэ бүжиг ламбаатан тавьчих хамаалах. Бидний малгай. Үгүй хой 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 тайвшир. Наад мөнгөн бөгж чинь нисэх орох таксины мөнгө ч өгөхгүй юм байна. Бүрмэл л дээ. Оо тэгвэл таксинд хөдлөгчгүй юм байна. Санаа зоволтгүй. Би бүх зардлыг нь даана за юу. Чи юу? Тий. Ийм тасарсан амьтанд чинь мөнгийг бол цацсан штэ. Яа. За тасарсан хүүхэнтэй аа? Тасарсан амьдрал эхэллээ. За Чээжүүд очиж сүүж уугаад тасарчих үү дээ. Энэ өдрөөс хойш 8 хоногийн дараа. Ямар гоё амарсан бэ? Оо, уучлаарай, хаалга чинь онгорхой би орж болох. Үгүй орооч. За сайн уу, Ундраа? Сайн Тулаа. Айгүй гоё, айгүй сайн залуу байлаа баярласан шүү. Бид тэр ёстой жаргаж байгаа шүү дээ. Тийм үү? Тий. А тий бид тэр нээрээ Чээжү арал яваад ирсэн. Хэзээд яваад иртээ? Өнөөдөр ирсэн. Би чамд зургийн цомог үзүүлье за юу? Хөө эртээ. Худлаа тайлцахгүй. Ирж аваарай энэ тэр уйлан дуугарсан жаргаа явчихсан юм байна л да юм уу? Айгүй ч. Айгүй гоё гоё зураг авах болсон. За зураг үз. За за. Нэг иймэрхүү юм биз дээ. Тийм ээ. Ёстой гоё явсан. Өө тэгсэн чинь би тэр далайн эрэг дээр явж байсан чинь нэг Америк хажуугаар явангуут боёо намайг хэлэхгүй юу. Beautiful гэж гэсэн чинь нөгөө Америк чинь миний царайг харчаад аймар уурласан шүү дээ. Эхнэр хүн чинь нөхөртөө л гоё харагддаг үстээ. Гэхдээ би нэг л итгэж өгөхгүй байна. Та хоёрыг ийм сайхан аз жаргалтай амьдарч байгаа гэдэгт чинь. Үгүй нээрээ. Өө чи ерөөсөө бид хоёрыг нууцаар харах юм уу? Тэрний араар ороод нуугдчих. Тэгээ бид хоёрын аз жаргалтай амьдралыг хар. Хайраа. Энэ яасан үнэн үгтэй дуу вэ? Ингэж чи тэрийг ямар бурхан учруулсан юм бэ? Хэрвээ тэр бурханы нэрийг мэддэгсэн бол би тэрэнд баярласан талархлаа илэрхийлж захидал бичмээр байна гэж аа. Ямар гоё дуу вэ? Тийм штэ. Хайраа. А? Чи бид хоёрыг туул учруулсан. Ямар туул? Аа, нөгөө бид хоёрыг зуужилсан ой мартагдсан аялга уу. Тийм штэ нээрээ тэр бүсгүйгээ чи ол бай. Сонин нэг тийм үс мөс нэг эстрад стилтэй ой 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 тэр нэг сонин санагдаад байдгийн тэр ер нь нөхөр мөхрөө ер нь их дарамтлагдаг. Тэр ерөөс гэрийн ажлаас хол байхаа. Би боддгийн. Хэрвээ тийм чи одоо энэ Туулын зургийг гэртээ юун томоор тавьдгийг. Наад балкатаа хуулж авч хаяач. Тэрний оронд ингээ баар барьсан сайхан бүсгүйн зураг тавихгүй юу аа? За юу яагаад хайч одоо би хуулаа хаячихъя за юу. Ерөөс айл тийм тийм ээ сөрөг энергитэй юм бол айл болох байхгүй. Ой ой. Чи юм одоо юугаад олон долоо юм яриад байна чи юм уу? Орон гэртээ харьдгүй юм чи. 7 хоноод ирнэ гэсэн чи яасан чи юм уу? Тийм ээ. Хочиж шич. За Туулаа. Би сая зориуд чамайг муулсан байхгүй юу? Муулдаг нь энэ хэнийг Ундрмаа ерөөсөө бид хоёрыг мэдэхгүй. Дугаавай. Хамгийн арчаагүй ирэхгүй эхнэрээ муулдаг чи юу юм чи юм уу? Хүнийг ингэдэг мэгдэг чи гэж Аа тий. Мартагдсан аялгау ч шиг чи юм уу мартаад байгаараа. Эргэн дуурсах аялгау. Үгүй өнөө цагийн аялгау. Хийт хөгжим мэдээллийн нэвтрүүлэг юу вэ юу? За. Дугаа олоороо хочиж шээ. Хайраа хайч олдохгүй хөөе хайц. А яа гараад ирсэн. Яасан? Яагаад? Туулаа энэ боёо ингэж За боёо гуай. Яасан бэ ингэж юм? За боёогоо больчоорой. За. Ундраа нэг үнэн юм хэлэх гэсэн. Энэ боёо эхнэртэй. А тий би эхнэр нь болцсон. Чиний мөнгөнд болсон. А тий угаасаа улаан мөнгөгүй ирсэн шүү дээ. Тэгвэл эхнэр нь би байна болох уу? А бол а юу а. Та хоёр эхнэр нөхөр хоёр юм уу? Танай эхнэр чинь Туул байсан юм уу? А нөгөө нэг хэвс чамаар ингэлээд юм чи юм уу? Аа нөгөө нэг гал тогооргоо нөгөө 4 жил ингэж юм үү? Аа тэгвэл юм. Аа Чи зүгээр Ундраа. Оо би зүгээрээ. Хэрвээ өөр эмэгтэй ийм байдалд орсон бол та хоёр намайг нийлж хуурсан байна. Инээ тэрээгээд үсчээд, хашгичаад, орилоод, уйлаад боо юм болоход чи яах ч юм ингээд. Би яаж тэгэл эхнэрийн чинь хажууд аймар намайг хүнээ ингэж минь. Би. Үнэн хэлэхэд уучлаарай жаахан эвгүй юм болчлоо. Ер нь тэгээд ч надад мөнгнөөс илүү миний нөхөр хэрэгтэй юм байна. Би яг гоо танад нэг 7 хоног чи хүрээд ир гэсэн энэ мүү харин ирдэггүй. Тэгсэн мэт дээ. Чи юм одоо тэг чанга дугаарч. Тэгсэн, тэгсэн. Одоо харьж хоол ундаа хийж. За тэгье. За за. Ундраа айгу гайхалтай сайхан зугаалсан шүү. Тий. Баяртай. Баяртай. Мессеж бичье. Туулаа. Наадах чи худлаа гар барьчхаад мессеж бичээ бичээгээд. Чи юм одоо юундаа магдаад байгаа явуул та чи. Тэгэхдээ би нөхөртэй байж үзлээ. Эр хүн гэдэг чинь яг баримлын шавар шиг байдаг юм байна. Эр хүнээр юу ч хийж болох юм байна. Халуун гартаа атгаал, хайрлаал байх тусам зөөлрөөл байд юм байна. Гар хүрэхгүй удах юм бол хатуураал байд юм байна. Би тэгэхдээ ер нь их сонин эмэгтэй шүү дээ. Тат гэсэн бичгтэй хаалгыг уншсаар байж түлхээл орчтой. Яагаад инээгээд байгаагаа тайлбарласаар байж ич инээгээл байдیں۔ Өөрийнхөө дотны хүмүүсээс өөрийнхөө өвдөлтийг нуудаг. Хэн ч намайг тоохгүй байсан ч гэсэн таньдаг.